За. Нэг юм очиж. За, манай энийг харж байна уу та нар? Хараагүй байсан юм. Яа, ямар Starter starter. Start гэдэг game ground гэж байна уу? За, энэ нь болохоор бид нар ground text байхгүй. Аа, энэ. Kickstarter гэдэг үг чинь чинь. Аа, энэ биш. Биш, энэ биш. Харин Энэ наац ground гэж байна уу game? За, бид нар энд ер нь ground хийх хэрэгтэй байхгүй. Тэнгүүд та нар эндээс гарч байгаа утсыг дараа яваа. Тэнгүүд реле дээр очиж байна нэг орон дээр. Тэгж байна. За, энийг өдөөх хэрэгтэй байхгүй бид нар. За, энийг өдөөхийн тулд бид нар ground руу очисон чинь одоо нэмэх цэнийг хаанаас гоё гэдэг нь болно шүү дээ. Тэгэхээр тэрийг дагаа явах гэсэн үг. Дагаа явангуут яг танд хаана очиж байна? TV relay. Engine. Engine start relay дээр очиж байгаа. Тэнгүүд engine start relay-ний D2 дээр очиж байна. D 3 дээр D D2. За, тэр D2 очиж байгаа. Тэнгүүд тэрийг дагуулаад D3 руу очиж яваад үзтээ. Тэгээд цаашаа зүгээр яваад үз. A1 дээр. Энэ Аа, энэ бас биш. Бас нэгэн дээр 34 биш үү? Engine control дээр Аа, тийм, engine control дээр очиж байна. Тийм. Тэгээ залгаа залгаагүй. Залгадаа. Тэгэхээр бид нар энийг энэ гэхдээ relay биш байгаа байхгүй, бид нар switch, бид нар дээр нь дарж өгөх ёстой. Контакт гэх юм уу. За, дарангуут доош очиж байгаа шүү дээ, тийм. За, холбогдчихлоо. Тэнгүүд А3 үлээр гарч байгаа. Тэнгүүд тэрийг дахиад хөөгөөд үзье. Тэгээд engine start дээр очичлаа. Hold. Аа, за, engine start hold relay дээр очиж байгаа. Тэнгүүд наад чинь А1 хөл дээр очиж байгаа шүү дээ. Тэнгүүд бид нар энийгээ дахиад өдөөх хэрэгтэй болчихож байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол хэлэхээр ингэж хойноос нь хөөж бодохдоо би болохоор тэгж бодсон заяа. Бас тэгээд яг яаж ямар техникээр хийх хэрэгтэй тийм, миний техник болохоор тийм. Тэгээд бид нар тэгэхээр одоо энэ реле болон энэ реле хоёрыг өдөөх хэрэгтэй болчихож байгаа. За, тэнгүүд X X. А? Тэш нэг X 1 X 2 6-ын Тэгэхээр харин тийм. Одоо энэгээр ороо өдөөх юм зү. Эхлээд зүгээр шууд ийм очоод. За, байж. Ийш үү. Олсон уу? Тэр нь олсон уу? Engine start hold гэдэг. Тэр реле очиж байгаа. Тэнгүүд наа чи холбогдоогүй байгаа зү тийм switch нь. Тэгэхээр энийг бас энэ релег өдөөх хэрэгтэй болчихож байгаа байхгүй тийм. За, тэнгүүд бүгд тэр эхний энэ очиж байсан энэ реле дээр очиж байгаа. Энэ релег өдөө. За, энэ релег өдөөдөнд бол оромгийнхоо доод талын үзүүр харж байна. Доод талын X1 терминалыг харж байна. X1 терминалаас цаашаа яваад үзтээ. Хаана очиж байна? Norm start гэж. Norms гэж start очиж байгаа тийм. Norm. Энэ тэгээ бас Ханаас өдөр switch үү? Тэр доор. Switch нөө. Switch. Ороомог байхгүй байгаа. Ороомог авна шүү дээ. Аа, гэхдээ энэ юу юм бэлээ? Ер нь бол энэ зүгээр нөгөө нэг юу гэж чинь Аа, switch дээр байж. Switch дээр. Харин switch дээр тэгээ ороомогтой холбохгүй. Тэгэхээр бас ороомогоо өдөөж болно, өөртөө switch-ээрээ дарч болно гэсэн. Тэгэхээр одоо бид нар энэ дээр болохоор ороомог хэрэггүй байгаа байхгүй. Зүгээр switch-ээр дарч заяа. А3 хөлөөр очиж байгаа. А3 хөлөөр гараад хаана тийшээ. А2 нэг бага үсэгтэй нэг үснүүдтэй нэг юм блок руу очно бас шиг. Энийг болохоор бид нар терминал блок гэдэг. Терминал блок гэдэг нь болохоор за бид нар зураг хэлчихээгүй байна. Одоо яваа, одоо яваа. Norm start-аас хайж. Одоо яваа. Терминал блок. Одоо яваа. Тэр хийгдсэн байгаас тэр чинь терминал блок. За, norm start. Тийм. Доош яваа юм биш. Биш үү. Norm start А1 дээр очиж байгаа шүү. Тэр бид нар энийг дарж байгаа. А1 хөл А3 одоо 2 А2 2 дээр очиж байгаа байхгүй. Доош гарч байгаа. Тэгээ ийшээ орж. Ийшээ энэ хавьж орж байгаа. Тэгээ TB гэж нөө. TB юу гэж юм? TB 5520. 500 528. 528. Биш, зүгээр 528. Аа. Бас нэг гэж. 528 гэсэн. 528. За, TB гэдэг нь болохоор терминал блок гэсэн үг. За, тэгээ терминал блок нь болохоор одоо ингээ бага үсгээс за A B C гэж биччихье за. C D. За, бид нар болохоор D рүү орж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ D рүү орсон одоо зүгээр наан дээр ярихгүй байгаа шүү заяа. Зүгээр терминал блокийн зүгээр үндсэн ойлголтыг ярьж. Терминал блок гэх нь за эндээс нэг цэнийг гарлаа, нэмэлт цэнийг авлаа гэж бодъё тийжээ. Тэнгүүт терминал блок нь болохоор гурван тал руугаа бүгдийг нь салааж явуулж чадна гэсэн. Тэгэхээр одоо нэг терминал руу нь орч, D терминал руу орчлоо гэж бодъё жишээ. Тэнгүүт A B C терминалаар гаргаж тэжээлээ цаашаа өргөжлүүлнэ гэсэн үг. Тэгэхээр энэ нь бүгд адилхан хүчтэй хүчтэй. Залгуур адилхан биш. Тийм, ер нь залгуур гэсэн. Тэгэхээр тийм хүчтэй. За За тийм дээ тэгээс тэгж амсан гэж тэгж хэлбэл бас. За тэгвэл G рүү орчихож байна уу? Тэгж. G рүү. G G G рүү орж. G рүү орж байна. За TB 528 терминал блокийн G терминал руу орчиж байгаа байхгүй. За тэнгүүт наа чинь болохоор E харж байна уу та нар? E терминал. За E терминалаар цаашаа юу үзтээ? Юу дээрсэн? Дахиад нэг M нүд. Аа наа терминал дээр очиж байгаа байхгүй. За энэ терминал дээр очлоо. За тэнгүүт дахиад нэг юунд орчихсон. Терминал. R терминалын хөлийг цаашаа өргөжлүүлээд үзтээ. Аа. Дахиад Тэгэхээр терминал дээр очиж байгаа. Тий. За D хөл нь очлоо. D хөлөөс нь гаргаад дахиад яваад үз. Д B B. Д Аа, юун дээр очсон? Стартер дээр очиж байна. За энэ чинь эндээс чинь бид нар ингээд тэжээж авчиж байгаа. Start hold relay. Start чинь start чинь ингээд bus-аас авч байгаа. Essential bus гэж байна. Доош доош Тийм ээ, essential bus. За эндээс бид нар тэжээл авна гэсэн. За би миний дээр ихэд бол ингэж хийж байгаа. Хаана дээр гэртээ очиод бас өөрсдөө ч гэсэн харж байгаа яаж тэгмээр нь өөрсдийнхөө техникийг дагуулж болно. За тэгвэл эндээс заавал хөдөөхөө гарчиж байгаа шүү дээ. Одоо энэ start эндээс чи яг юуг одоо өдөөж байгаа бид нар? Одоо энэ ямар engine start relay гэж хэлж байгаа тийм. За наа чи ингээд нэмэлт ингээ x нэг нь оруулчихж байгаа шүү дээ. За x хоёроор газардуулах хэрэгтэй шүү дээ. Тэгээд за хөрвөө одоо x хоёроос x хоёр X хоёр engine start Номер 2 engine start болчихж байгаа. За тэгэнгүүт аль хөл орж ирэх? А3 үзэж байна. Байж Бас ороод байгаа юм. А А энэс X хоёр биш яг аль Аа чи нэг нэгээр явах Энэ сайн энэ энэ А гурав явах.